За тэгээд бидний бас зочин ирсэн гэж байна. Тэгээд та бүхэндээ бас зочноо танилцуулъя. За тэгээд охид эмэгтэйчүүдийг хамгаалах гүнж төвийн гүйцэтгэх захирал Эрдэнэ цэцэг ирсэн байна. За таныг студид урьж байна. За тэгээд бидний бас ярилцах сэдвийн өрөөнд бол тэгээ охид эмэгтэйчүүдийн те эрх сүүлийн үеийн судалгаа ер нь ямар байгаа. За тэр талаар ер нь бол Монгол улсын хэмжээнд охидын эрх юун дээр хамгийн их зөрчигдөж байна. Энэ талаар бас бид нар ярилцгаа. Өглөөний мэнд. Шинэ 7 хоногийн мэндийг хүргэе, даваа гарагийн мэндийг хүргэе. Шинэ 7 хоног 7 хоногийн мэнд хүргэе. За би таныг танилцуулсан. Гэхдээ та өөрийгөө бас илүү дэлгэрэнгүй танилцуулаад гурлаа өнөөдрийнхөө яриалаа орё гэж бодож байна. За телевизэд байгаа нийт үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Эрдэнэ цэцэг гэдэг нийгмийн ажилтан мэргэжилтэй. Охид залуу эмэгтэйчүүд эрхийг хамгаалах гүнж төвд гүйцэтгэх захирлаар ажилладаг. Яг энэ гүнж төвийн талаар яриагаа эхлэхээс өмнө би бас таны хувьд тийм 3 сарын 8 буюу олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр хэрхэн өнгөрүүлдэг талаараас асуумаар санагдлаа л да. Ер нь л монголчууд олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийг илүүтэйг нөгөө баярын хүрээнд тэмдэглэдэг шүү дээ. Тэгээ миний хувьд ерөнхийдөө жил болгон Сүхбаатарын талбай дээр бол энэ өдрийг тэмдэглэдэг. Тэгээд Монгол улсад бол 2013 оноос эхлээд нийт тэрбумаараа тэмцээгээд охид эмэгтэйчүүдийн эсрэг хөтөлбөрөнд нэгддэг олон улсын хөтөлбөрөнд 13 оноос хойш ингээ Монгол улс нэгдээд явж байгаа. Тэгэхээр тэр хүрээнд бол Сүхбаатарын талбай дээр жил болгон тэмцлийн одоо алхаалт тэгээ флаш мобыг зохион байгуулдаг. Мөн 2015 онд бас бид нэр Сүхбаатарын талбай дээр 2500 охтуудыг хамруулсан бид хүүхэлдэй биш гэдээ бас флаш мобыг зохион байгуулж ирсэн. Тэгэхээр яг энэ өдрийг илүүтэйгээр өөрийнхөө болоод охидын эрхийг хамгаалах дээр тэмцлийн арга хэмжээнд нэлээд оролцдог. Өчигдрийн үед тэгэхээр Сүхбаатарын талбай дээр өнгөрүүлсэн бахан энэ жил та бүгдийн хувьд ер нь ямар уриатаагаар бас флаш моб ч юм уу те эсвэл одоо өөрсдийн санаа бодлыг нийгэмд хүргэхийг хүссэн бэ? Ер нь аль нэг тийм бомаараа тэмцэх хөтөлбөр маань гендер зориулсан хүч хэрхийллийн эсрэг тэгээд охид залуу эмэгтэйчүүдийн эсрэг үлдэгдээд байгаа бэлгийн хүч хэрхийллийн асуудал дээр илүү энэ жилийн хувьд бас онцгойлж дуу хоолойгоо илэрхийллээ. Тэгээд миний бие минийх гэсэн уриатаагаар зохион байгуулагдлаа. Тэгээд энийг бол иргэний нийгмийн байгууллагуудаар хамтраа зохион байгуулдаг. Миний бие минийх гэдэг урайндор зохион байгуулсан бахан. Хэдүүлээ эргээд гүнж төвийнхэн бас нөгөө үйл ажиллагааны талаар хэдэн оноос хойш үйл ажиллагаагаа явуулсан илүү дэлгэрэнгүй бас танилцуулвал тийм. За манай байгууллага бол 2003 онд байгуулагдсан. Одоо ингээ 23 дахь жилдээ тасралтгүй тогтмол үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ашигын төлөө бус, нам бус, шашин бус иргэний нийгмийн байгууллага байгаа. Тэгээ бид нар аль өөрснөө охидын эрхийн байгууллага гэж тооцогдож хэлдэг. Тэгээ яг байгуулагдсан цагаас хойш бид нар 19 хүртэлх насны залуу ээжүүдэд нийгмийн ажлын үйлчлэгээ үзүүлэх чадваржуулах чиглэлээр бол үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд одоо ч гэсэндээ бид нар сартаа 3 ээжүүд одоо яг төрөх үед нь хэрэгтэй нэрэн арс арчилгаа, үлгий, тоглоомыг ин бодиг ин одоо багцлаа baby box гэд би болгоод тэрийг бол яг энэ одоо нийгмийн ажлын үйлчлэгийг дэмжлэг шаардлагатай байгаа залуу ээжүүдэд өгж байгаа. Тэгээ өнөөдөр гэхэд манай нийгмийн ажилтан 3 залуу ээжийн гэрээр нь очиод энэ бокс одоо хүргэх үйл ажиллагаануудыг зохион байгуулж явж байна. Тэгээ ер нь бол залуу ээжүүдтэй ажиллаж явах явцад бол охтын өмнө тулгамдаад байгаа маш олон асуудлууд гарч ирж байгаа л да. Тэгээд одоо өсвөр насндаа залуу ээж болж ин гэдэг бол бэлгэн бол нөхөрч эрүүл мэндийн мэдлэг боловсрал дутмаг байгаагаас бол бас үүдэлтэйгаа. Тэгэхээр бид нэр ерөнхий боловсролын сургууль дээр очиод охтод бэлгэн бол нөхөрч эрүүл мэндийн одоо олон талын үйл ажиллагаануудыг зохион байгуулад явж ин тэр хүрээнд мөн зөвхөн одоо энэ талаарх мэдлэг ойлголт байлаа гэдээ бас энэ нь хангалтгүй байна. Бэлгийн харилцаанд орох шийдвэр гаргах охтууд яг өөртөө ихтгэлтэйгээр үгүй гэдэг ч юм эсвэл одоо хамгаалалт хэрэглээ гэдэг шийдвэрийг гаргаж чадахгүй байгаа. Тийм учраас охтыг илүү өөртөө ихтгэлтэй болох манлайлалыг нь хөгжүүлэх үйл ажиллагаануудыг зохион байгуулах шаардлагатай болсны үндсэн дээрээс бид нэр 2010 оноос хойш илүүтэйгээр одоо өсвөр насны охт руугаа чиглэсэн тэднийг чадваржуулах үйл ажиллагаануудыг зохион байгуулад явсан. За тэгээд үүний нэг нь бол яг 17 оноос хойш 2 жил тутамдаа охтын манлайлалын хөтөлбөрийг хэрэгжүүлээд явж байгаа. Энэ нь өсвөр насны охтуудад хүний эрх
генерийн талаарх ойлголт мэдлэгийг олгох, эргээд охтууд маань өөрсдний мэдэн сурсан зүйлээ нийгэм рүү чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх байдлаар ингээд хөтөлбөр маань хэрэгжээд явдаг. Тэгэд охтын манлайлалын хөтөлбөрийнхөө төгсөгч нартай хамтраад бас нэг сонс гээд охтын эрхийн чуулганыг мөн зохион байгуулдаг ч гэдэг юм уу. Охидтойгоо хамтраад бид нэр ингээд ер нь бол нийгэмд чиглэсэн бусад охтууд руугаа нөлөөс үйл ажиллагаануудыг зохион байгуулж явдаг. Тэгээд 2025 оны 10 сарын 11 буюу олон улсын охтын эрхийг хамгаалах өдрөөс ингээд 26 оны олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдөр хүртэл ингээд манай охтын манлайлалын хөтөлбөр хэрэгжээд тэгээ манай охтод 3 багт хуваагдаад төсөл хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээ үүний нэг нь бол одоо 3 сарын 7-нд Magnetic Girls баг маань бол охтын дотоод ертөнцийг гар зургаар илэрхийлэх боломжийг бий болгосон уралдаан зохион байгуулаад тэрнийхээ үзэсгэлэн 3 сарын 7-нд зохион байгуулсан. Өөр нэг баг нь бол яг ингээд асрамж халамжийн төв дагаа охтуудад мэрэгжил сонголтын сургалтыг зохион байгуулгач гэдэг юм уу. Бид нэр аль болох охтой оролцоог л энэ нийгэмд бий болгох чиглэлтэй бас үйл ажиллагаа. 13 оноос эхлээд бас энэ нөгөө бэлгийн боловсролыг бас нийслэлийн сургуулиудын сурагчдад охтуудад тэр дундаа өгсөн гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр одоо ч 2026 гэдэг чинь даруй одоо 13 жил ингээд тасралтгүй явчихж байгаа юм байна. За гисэн ч нийгэмд юу гэдгийг нэг 10-аас 13 насны жоохон хүүхдүүд төрлөө амарчлаа гэсэн айхтар сэртгэлгэн мэдээллүүд бол байсаар байна. Гэхдээ та бүхдийн хувьд бас сүүлийн 13 жилийн статистик тоо мэдээллийг баримжаалж бол мэдж байгаа. Нэгт одоо энэ статистик тоо хэр их өөрчлөгдөж байгаа вэ? Буурж байгаа юу, өсөж байгаа юу? Хоёрдугаарт яг та бүхний хувьд ерөнхий боловсролын сургуульд очиод хүүхдүүдтэй тулж харьцахад жил болгон мэдээж бас нэг өөрчлөлтүүд бол гарч байгаа. Тэгэхээр энэ талаарх ялангуяа бэлгийн харилцаанд орох цаашлаад одоо гэр бүл төлөвлөлтийг хэр их судалж мэдсэн бэ? Энэ ойлголт хэрхэн өөрчлөгдөж байгаа талаарх бас мэдмээр байна л да. За, охтын жирэмслэлт төрөлттэй холбоотой тоо мэдээллийг харах юм бол ерөнхийдөө охтын төрөлт бол буураад явж байгаа. Жишээлбэл 2012 онд бол хамгийн өндөр буюу 4189 охин бол ингээд 19 хүртэлх насндаа ээж олж исэн бол одоо 2025 оны байдлаар бол 1900 руугаа буугаад ирчихсэн байгаа. Гэхдээ энэ тоо нь бол буугаад байгаа ч гэсэндээ ерөнхийдөө нийт төрөлтийн эзлэх хувь нь бол ерөнхийдөө тогтмол нэг 3-аас 6% бол эзэлсэн хэвээрэл байгаа. Тэгэхээр энэ дээр бол яалтчгүй нөгөө төрийн бодлого зайлшгүй шаардлагатай байгаа. Ганц төрөмс байгууллага сургуулиуд дээр очиж сургалт зохион байгуулад охтын төрөлт бол буурна гэж бол зүйл аахгүй. Тэгээд жишээлбэл манай байгууллага бол Тайваны байгууллагатай бас нэлээд хамтраад ажилладаг. Гэтэл Тайван бол одоо охтын төрөлтөө бууруулна гэд төрийн бодлоготойгоор одоо охтын төрөлт нь бүр 0.1% руугаа ороод явчихсан. Гэтэл Монголд бол ерөөсөө охтын төрөлтийг бууруулна гэсэн бодлого ч аахгүй. Тэгээд сүүлийн үед л яах вэ? Энэ талаар илүү ярьдаг болчлоо. Гэтэ хийж байгаа зүйл нь хэр вэ нэ гэдээ аваад үзэх юм бол энэ бол хангалтгүй төвшөндөө тэгээд бид нар бол сургуулиуд дээр очиод ер нь бол бэлгэн болон хөөрч эрүүл мэндийн сургалтыг зохион байгуулж байгаа. Тэгээд одоо хүсээгүй жирэмслэлтээ сурчлан сэргийлэх арга хэрэгсэл юу гэдэг вэ гэдэг талаар ярихаас гадна одоо 2024 оноос илүүтэйгээр нөгөө охтын биений эмний асуудал руу бас нэлээд анхаарал хандуулах болсон. Тэгэд энэ нь юунаас улбаатай вэ гэхээр манай байгууллагын одоо охтын манлайлалын хөтөлбөр төгсөгчд маань сургуулийн орчинд ариун цэврийн өрөөний асуудлыг нэлээд хөндөж гаргаж ирсэн. Тэгээд та бүхэн бас эргээд нөгөө сургуулийнхаа нойлыг бас нэг бодоод үзгүй те охтын нойл, хөвгүүдийн нойл ямар байдаг вүлээ гэд сургууль дээр очиод ярилцлага хийхэд бол нэлээд ярьдаг. Охтын нойл нь дандаа төгжээтэй байдаг, хөвгүүдийнх бол нээлттэй. Гэтэл нөгөө бие физиологийн хувьд аваад үзэх юм эмэгтэй хөхөд 0 орохтой ариун цэврийн өрөө хэрэглэх физиологийн одоо хэрэгцээ хамаагүй их байгаа даа шүү дээ тий. Гэтэл тэрийг нь бол ингээд төгсөж чинь тий бохор байна, заван байна. Энэ нь эргээл нөгөө нэг өрсөлд өвчин бий болгох нийл үндэслэл гарч ирж байгаа. Тэгээд нөгөө талаараа охтууд манаас нөгөө биений юм ярьж байгаа тохиолдолд яаж одоо цэвэрхэн бие засах вэ, яаж хаях вэ гэдэг талаараас мэдлэг ойлголт байхгүй байсан учраас бид нар энэ талаарх сургалтыг яг дөнгөж биений минь нэрж байгаа буюу 3 дугаар ангийн хүүхдүүдээс эхлээд бас сургалтуудыг зохион байгуулад явж байна. Тэгээд ялгаа юу байна вэ гэж түр асууж ирсэн шүү дээ. 10 хэдэн жилийн өмнө охтод сургалт хийх, одоо сургалт хийхээр охтод бол нээлттэй мэдээлэлтэй байна. Одоо нөгөө нэг техник, технологи хөгжөөд хаанаас мэдээлэл авах бүрэн боломжтой болчиход байна. Харин тэгээ нөгөө дадал хэвшил болгох эцэг хин тэр талаар бүр яг ингээд нэг бүрчлэн заах нь айгу хомос байна.
Хоёрдугаар маш завгүй болсон байна хүүхдэд тий. Өглөөнөөс ахвалаа баг 8 цагийн ажилтай сургууль дээрээ 13 цаг хүртэл байлаа гэхэд тэрнээс хойш өөрийгөө хөгжүүлэх маш олон үйл ажиллагаанд хамрагддаг болсон байна. Гэхдээ эргээд нөгөө нийгэмд чиглэсэн сайн дурын ажил хийдэг нь бол бас л хязгаарлагдмал байгаа л байна л да. Тэгвэл бидний үед яг энэ жирэмслэлт, бэлгийн харилцаа гэд ярихлаар нэг жоохон ичээл, нуугдаал, жоохон эвгүүцээд байдаг байсан. Харьцангуй бас илүү нээлттэй болсон байгаа маань тийм үү? Баярлалаа мэдээлэл өгсөнд. Миний зүгээс бас нэг асуумаар байгаа нь одоо Монгол улсад ингээд охтын бас нөгөө эрх зөрчигдөж байгаа хамгийн их одоо юу гэдгийг салбар байгууллага ч гэдэг юм уу. Яг тэр орчин аль хаана байгаа вэ? Тэрийг нь бас мэддэг бол бас бидэнд толцооч. Яг манай байгууллага өөрснөө огтод ажилладаг. Тэгээд илүүтэйгээр охтын жирэмслэлт хүрэлтийн асуудлаар бол нэлээд ярьж байгаа. Тэгээд ерхий боловсролын сургууль дээр очиад ярих юм бол охтууд маш олон одоо орчинд маш олон одоо эрх нь хязгаарлагдаад байгаа, зөрчигдөд байгаа зүйлсүүдийг бол ярьж байгаа л да. Жишээлх юм бол одоо айлын том охтуудын өмнө тулгарч байгаа асуудал арай өөр байгаа гэдэг тий. Одоо гэрийн даалгаврыг хийх цаг хязгаарлагдмал энэ дүүнрээ харах хэрэгцээтэй байна за гэд. Хөдөө орон нутагт очиод үзэх юм хөдөө орон нутгийн охтууд Улаанбаатар хотод байгаа охтуудтай харьцуулах юм бол асархуун ажилд одоо маш их цагийг одоо Улаанбаатар хотын охтууд бараг 2 цагийг Улаанбаатар хотод амьдардаг эрэгтэй охтуудээс бараг 4% илүү ажлыг одоо тэр гэр орны асархуун ажилд зарцуулж байгаа тоо мэдээлэлүүд байна. За мэдээж охтын өмнө толгомдоод байгаа нэлээд хүнд асуудал бол хүчирхийллийн асуудал байгаа. Тэнтэй одоо 2025 оны хувьд бол 650 орчим эмэгтэй одоо бэлгийн хүчирхийлэлд одоо хүчинд хүрсэн байгаа. Тэрний ойролцоогоор ер нь бол 50 орчим хувь нь бол ингээл охтууд хүрсэн байгаа тоо мэдээлэл. Тэгэхээр өдөрт бол нэг охин бэлгийн хүчирхийлэлд өртөж байгаа гэж хэлэхэд бол нэг хилдэсдгүүтэй тэтгэлийн дээрээ аваад үзэх юм бол 3 эмэгтэй тутмын нэг нь бол гендер зориулсан хүчирхийллийн хохирож олж ийн минут тутамд одоо дэлхийн өнцөг булан хааны газар бол охтууд бэлгийн хүчирхийлэл гендер зориулсан хүчирхийллийн хохирож олоод байна. 10 эмэгтэй тутмын нэг нь бол 15 нас хүрэхээс өмнө одоо энэ гендер зориулсан хүчирхийллийн хохирогч болж байна. Тэгэхээр яалтчгүй энэ дээр охтууд маань хүчирхийлэл төртөөд байгаа бол бид нар охтууд мэдлэг ойлголт төхөөс гадна эргээд нөгөө хөвгүүдтэй ч гэсэндээ бид нэр энэ талаарх мэдээллийг өгөх нь зайлшгүй шаардлагатай болчиход байгаа тий. Тэгээд одоо хорих ялаа шийтгэгдсэн байгаа хөвгүүдийн одоо 50 орчим хувийнаас яг энэ гэмт хэргийг үлдээд одоо байгаа гэдэг ч юм уу. Тэгэхээр манай байгууллагаас 2016 оноос хойш хүчирхэг хөвгүүдгээд хөвгүүдэд энэ гендер зориулсан хүчирхийлэл гэж юу юм бэ? Гендер зориулсан хүчирхийлэлгүй орчныг бий болгохын тулд хөвгүүд залуу эрэгтэйчүүд юу хийж болох вэ гэдэг бас хөтөлбөрийг боловсруулаад ерөнхий боловсролын сургуулиудаар дамжуулаад зохион байгуулад явж байгаа. Тэгэлгүй ах яг эрэгтэй хүний хувьд эрэгтэй хүүхдийн хувьд бол ээжээгаа, эгчээгаа, эмэгтэй дүүгээ бол эрхийг нь хамгаалахад хамгийн ойрын хүн байдаг бол эрхийг нь зөрчихэд бас хамгийн бас ойрын хүн байдаг. Тэгэхээр яг их холыг харалгүйгээр тий яг ойрын хүмүүсийгаа харлаад хүндлээд эрхийг нь зөрчихгүй байхад л уулан болчихж байгаа ч юм шиг асуудал яригадад идэг их дийлэнх одоо тохиолдол гэж харагдаад идэг л да. Ягаад тэгэхээр дийлэнх одоо энэ хүчирхийлэл хийж байгаа хүмүүс нь хөвчлэн ураг төрлийн холбоотой ойрын хамаатан гэдэг ч юм уу тий авга нагц зах нь байдаг гэсэн би бас статистик мэдээлэл уншиж байлаа л да. Та энэтэй хэр одоо санал нийлэх бол ер нь тийм яг ингээл тоо мэдээллийг хараад үзэхэд бол яалтчгүй л одоо хүмүүс хүчирхийлэл гээл үзэх юм бол гатны хүн үлддэгтэй танихгүй хүн тэр хэргийг үлддэг юм шиг эсвэл гудамж талбайд явж байгаад тэр хэрэгт одоо хохирогч болоод байгаа юм шиг ойлгодог. Эсвэл нөгөө ядуурал архиталтын нэнд л нөлөөтэй гэж хараад байгаа. Гэтэл тоо мэдээллийг хараад үзэхэд бол 50% нь бол яг ураг төрлийн хүчин байна гэдэг чинь тэр хүнтэй тодорхой хэмжээгээр тусан төрлийн хамааралтай ч юм уу хамт нэг гэрт амьдардаг. Тэгээ хамгийн аюулгүй байх ёстой гэр одоо хин нэгний хувьд хамгийн аюултай орчин байгаад байгаа. Та сая яриандаа бас хэлж байна. Тайванд бол хүүхэд одоо охтын жирэмслэлт бол эрс багассан. Засгийн газраас бас хэрэгжүүлэх агентлаг гаргаад хуулийн зохицуулалт ч юм уу хийсэн байна. Энэ талаарх мэдээллийг илүү дэлгэрэнгүй болох боломжтой. Монгол улсын хүрээнд бас яг энэ засгийн газар болоо тийм хууль санаачилж байгаа эдгээр хүмүүс ямар зүйлийг хийж байгаа юм шиг таны хувьд ажиглагддаг вэ? Нэлийн бас чамлалтай юм шиг л дүр зураг ажиглагддаг л та.
Ингээд улс орон болгон одоо энэ охидын төрөлттэй илүүтэйгээр бодлогынхаа нүгшинд гаргаад энэ бол зөвхөн хувь хүний асуудал биш бол энэ нийгмийн асуудал. Тэгээд ганцхан одоо жишээлбэл гэр бүл нийгмийн хамгааллын яамын асуудлыг шийдэх юм уу эсвэл боловсролын яам шийдчихдэг асуудал биш. Тэгээд яг хаа төрийн байгууллага би ч өөрөө төрийн мэс байгууллагад ажилладаг хүн төрийн байгууллагатай очиад энэ талаар хэлэхээр дандаа нөгөө нэг юм салбар дундын асуудал шүү гэж ерөөсө хардггүй. Эрүүл мэндийн яамн дээр эрүүл мэндийн мэрэгжилтэнтэй очихоор энийгээ одоо боловсрлоор бол дамжуулаад урьдчилан сэргийлэлт хийх хэрэгтэй гэл. Тэгээл нь боловсрлын яамн дээр очиж уулзгаар эрүүл мэндийн асуудал нь ч одоо жирэмсэн болцсон төрсэн байна гэд тэ. Тэгээ нөгөө хүүхэд гэр бүл залуучуудтай ажилтдаг газарт нь очиод хэлэхээр эн чинь одоо урьдчилан сэргийлэлтийг сургуулал хийх хэрэгтэй шүү дээ гэд. Ерөөсөө өөрснийх нь асуудал гэж бас авч үзэхгүй байгаа. Тэгэхээр эхний ээлжинд яг энэ бодлого тодорхойлох энэ чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс энэ асуудлаа илүүтэйгээр ойлгох хэрэгтэй байна. Хин нэгэнд одоо хорон дээр ажиллаж байгаа нийгмийн ажилтнанд бид нар ингээл нэмэлт ажил өгөх гээд байгаа юм ерөөсөө биш. Бид нар яг энэ эмзэг байгаа дөнгөж төрчихсөн байгаа боловсрлоос одоо энэ орхигдчихсан байгаа энэ бүлэгтэй яг тухайн үед нь одоо ингээд яг хүний ирэхэд суурилсан байдлаар үйлчлэгээ мэрэгжлийн үйлчлэгээ үзүүлэх юм бол энэ нь цаашаага тэр хүний амьдралд нь одоо эрэг нөлөө үзүүлээд явна. Тэгэхгүйгээр яг энэ чигээр нархуу явчихаар эргээд нөгөө нэг манай байгууллагын судалгаан дээрс харах юм бол 90 орчим хувь ингээ боловсрлоос тусгаарлагдаад явчихж байгаа. 74% нь бол ингээ би даасан ээж гэдэг статустай тий ганц би урт толгоос ээж болоо явчихж байгаа. Тэгэд боловсралгүй ганц би ээж ин гэдэг чинь мэдээж эдийн засгийн асуудал гарч ирнэ. Хүүхдээ болоод өөрийгөө тэжээхийн тулд ажил хөдөлмөр хийх хэрэгтэй. Тэгээ ямар ажил хийж ийнэ гэхээр нөгөө үнэлгээ бага урт цагийн ажлуудыг хийж байгаа. Энэ нь эргээл нөгөө нэг ядуурлыг бий болгоход ингээ хувь нэмэр оруулаад байгаа. Тэгэхээр бид нар боловсрлоос нь яаж одоо орхигдуулахгүй байхын эрүүл мэндийн үйлчилгээг нь яг цаг тухай бүрт нөхөхийн эргээд тэр цаанаа нагаа хүүхдэд яаж хүмүүжүүлэхийн яаж хэрэгтэй тусламж дэмжлэгийг үзүүлэхийн гэдэг дээр нь бүр ингээд салбар бүр оролцоод одоо энд одоо жилдээ төрөөд байгаа 2000 3000 ээжийн амьдралд нь хувь нэмэр оруулах хэрэгтэй л болчиход байна л да. Тэгээд ер нь бол улс орны хөгжүүллөөс хамаарат бас охидын төрөл нэлээд өндөр гэдэг жишээлбэл Азийн улстай бол манай Монгол улс бол охидын төрөлтөөр яг дундчтнаа. Одоо Япон, Солонгос зэрэг улсуудад бол охидын төрөл нэлээд багтай. Тэгээд одоо Намхан даалан эргийн улс орнууд дээр бол илүү өндөр охидын төрөлт яваад ирнэ. Тэгээд өндөр хөгжилтэй улс орнуудыг хараад үзэх юм бол үнэхээр атаархмаар үйлчилгээнүүдийг үзүүлж байгаа. Бүр одоо жишээлбэл манай өсвөр насны ээжүүд ингээд хүүхэдтэйгээ хамт очиод хамгаалагдах орчин байхгүй тий. Асрамж халамжийн төвүүд бол хүүхэдтэй гэж авдаггүй. Одоо тэгэл өөрөө л хүүхдээ яаж игээл өсөхөөс өөр аргагүй. Тэгэл заримдаа нөгөө гэрээсээ хүүхдтэй очих газаргүй болсон гэл нэлийн хүнд асуудлууд бол байдаг л та. Гэтэл Солонгос улсад бүр яг очиод үзчихсэн хүүхэдтэйгээ хамт тэгээ тухайн ээж сураад сурах үед нь хүүхдийн цэцэрлэгт аваад тэгээд ингээд мэрэгжилтэй олгоод боловсралтай олгоод өөрөө яг бие даагаад амьдарч чадах хүртэл нь яг тэр төвдөө амьдарч агаад тэгээд гарах тэр боломжтой гарахт нь нөгөө ажлын байранд нь зуучлагч гэдэг мөл ажиллагаануудыг явуулдаг. Тэгээд тэр нь зөвхөн өсвөр насны ээжид үзүүлээд байгаа биш. Дэмжлэг шаардлагатай байгаа залуу одоо бие даасан одоо өртөлгөөс ээжүүдэд тийм үйлчлэгээ үзүүлж байгаа. Тэгэл тэр алганыг хараад хүнийхээ хөгжлийг бодож байгаа бол сарнууд ямар гоё юм бэ л гэж харагдгаа. Тэгээд тэр төвдөө бүх үйлчлэгээнүүдийг авч болно. Бүр ингээд гам барих гээд тустай бүр өрөө хүртэл яг тэр төвдөөсөн. Тэгэл нөгөө нэг энэ одоо санхүүжилт бид нар хаанаас нь яаж явдаг вэ гэж явхад бол 90% нь бол улсын төсвөөс төрийн мэс байгууллагатайгаа гэрээлээд улс нь одоо угаасаа өөрснөө тэр бүх хүнд хүрч чадахгүй учраас иргэний нийгмийн байгууллага төрийн мэс байгууллагатайгаа гэрээлээд тэр үйлчлэгийг нь үзүүлж байна. За тэгэнгүүтээ бизнесийн байгууллагууд нь бас дэмжлэг үзүүлээд явдаг тий. Тэгэхгүй бол яг Монголд бас иргэний нийгмийн байгууллагууд бол зөвхөн өөрснийхөө л нөгөө нэг чадвах дээр толгуурлаад ажиллаж байгаа. Монгол улс тэгэхээр Аздаа бол охидын төрөлтөөр бол дунд хавцаан явж байгаа юм байна. Энэ бол яг хөгжлөөрөө гэдэг шиг тийм илүү хөгжилтэй оронд бол охидын төрөлт бол арай багасгах нь жоохон хөгжил буурай орнуудад бол хүн амхтай орно гэдэг ч юм уу тийм илүү ихсэх ийм хандлагатай байдаг байх нь шүү дээ. Тэгэхээр Монголд бол яг энэ охидын төрөлт хідээс хідэн нас гэж авч үздэг юм болоо. Сая бас нэг олон нийтийн сүлжээн дээр бас буруу ташаа бас мэдээлүүд байна л да 10 гаруй настай хүүхд ингэж ирэмсэн
охин болцсон, аав ээж нь мдээгүй явж байгаад гидсэн томорсон ч гэдэг юм уу тий. Иймэрхүү мэдээлэл хараад бол хүмүүс бол шагшраал өнгөрч जैन. Тэгэхээр энэ нас ер нь хэдээс хэдийн орчимд хэлбэлцэж जैन. Хамгийн их одоо нас нь хэдэн наснда байгаад байна тий. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар бол 19 хүртэлх насны охидын жирэмслэлт төрөлтийг охидын төрөлт гэж явж үзэж байгаа. Тэгэд яг Монголд бол 18 насаараа бол гэрэлтэй батлуулж олно тий. Тэгэхээр 18 наснд хүрээд хурмаа хийгээ гэрэлтэй батлуулсан ч гэсэндээ тэр бол охидын төрөлт гэдэг статус руу орж байгаа. Тэгээд үндэсний статистикийн газар бол ингээд 19 хүртэлх насны охидыг 15-аас 19 хүртэлх насны охидын төрөлтийг бол ингээд жил болгон бүртгээд явж байгаа. Тэгээд байршлагаар нь хараад үзэх юм бол Улаанбаатар хот бол хамгийн илүү өндөр төрөлттэй байгаа. Тэгээд тэр нэг хүн амаад агаад хамгийн олон хүн амтай дүүргүүдэд бол охидын төрөлт илүү өндөр болоод ирж байгаа. За тэгээд төвийн аймагуудаас охидын төрөлтөөр бас илүү өндөртөө ороод явж байна. Тэгээд яг хуу сошиал медиа илүү одоо хөгжиж байгаа үед бол ингээл хүмүүс охидын төрөлт гэрэл нэг юм эвэртэй тулаа үзсэн шиг бас айгүй их гадуурхаж харцдаг. Тэгээд манай байгууллагт энэ жилдээ 30-аас 50 өсвөр насны ээжүүдэд бол нийгмийн ажил үйлчилгээ үзүүлээд явж байгаа. Тэгээд охидууд мань тулгарч байгаа бас нэг асуудал нь нийгмийн хандлага. Яг ингээл автобусанд хүүхдэд тэврээл явж байхад юм харж байгаа нүд нь хүртэл арай ширүүн юм шиг харагддаг. Тэгээл үдээ багаасаа гэж загнадаг те. Үдээ багаасаа буруу ирэх нэрээ оролдлоо. Ийм жоох юм бийж ээж болж байгаа юм. Ингээд угаасаа амьдрал дээрээ маш олон хүнд ачааг тулаад явж байхад хин нэг нь танихгүй хүн бас хин нэгний амьдрал руу ороод ийж шийдээд ахын тий загнаад ахын өөрөө ингээд нийгмийн хандлагаас улбаатай. Тэгэхээр нийгэмд гараад ирэхээр бөгөөд буруудахад идэг учраас охтууд ер нь бол ингээд нийгмээс өөрийгөө тусгаарлаад эхэлдэг, өөрийгөө залуу ээж гэдгээ нуудаг, нийгмийн амьдралд оролцдоггүй. Тэгэл манай дээр өсвөр насны ээжүүд бол ерөнхийдөө имлэг, өрхийн имлэг, дүүргийн имлэг хяналтандаа очихын тулд дээрээс гадаг бусад үед нь бүр гэрээсээ гаргаа ойлцдаг. Тэгэл нэг том хувц өмсөж байгаа байдлаар өөрийгөө одоо нуух хандлагууд нэлээд өндөр байгаа. Тэгэхээр бусдын амьдрал руу хит орж шүүмжлэлтнүүдээр битгий хандаж байгаарэ гэж бас хүмүүс тал. Тэгэхээр цаашлаад бүр сэтгэл зүйн хүртэл асуудалд нэлийн өртөх одоо эрсдэл нэмэгдэх нь байна тийм ээ. Сэтгэл готролд өртөх магадлал нь хамаагүй өндөр болж байгаа. Угаасаа жирэмсэн үедээ сэтгэл зүйн хувь докторгүй тэгээ төрсний дараа тэр нь бүр хэцүү болдог үед нэг хин нэгний танихгүй үнийг хийсэн юу ч бодлого хийсэн үг нь эргэл хин нэгний амьдрал нэлээд хүнд нөхцөл байдлыг бол бий болгож байгаа гэсэн. Тэгээ эцэг эхчүүд маань ч гэсэндээ хүүхэдтэйгээ энэ талаар ярилцдаггүй. Тэгэл хүүхдийнхээ охиныхоо гизээ нь одоо том болохоор л мэддэг ч юм уу тийм тохиолдлууд бас байна л да. Тэгэхээр хүүхдтэйгээ аав ээж нар маань маш сайн ярилцдаг байгаарэ. Тэгээд биений юм ирж байгаа тохиолдолд хүртэл ерөөсөө анхаарахгүй байгаа тохиолдлууд энэ тий биений ирж байгаа үед нь хүүхэдтэй шаардлагатай бараа бүтээгдэхүүн ариун цэврийн хэрэглээг авч өгөн, нойтон хуйраас аль бидгийг авч өгөн, тодор хувцсыг авч өгөн гэл энэ алган дээр эцэг эхчүүд маань илүү ингэж анхаардаг байгаа чи гэж хэлмээр байгаа. Яад энийг хэлээд энэгээр зарим хүмүүс сонсоод айгүй энгийн байж магадгүй. Гэхдээ бид нар өдөр тутамдаа охтуудтай харилцаад явж хахад биений юм нэрсэн гэдгээ аав ээжтэй хэлээгүй охтууд хүртэл байдаг. Тэгээд биений юм ирж байгаа үед одоо нэвтрэх тэрнээсээ болоод ангийнх нь хүүхдүүд нь шоолох гэл зөндөө олон асуудлууд араасаа гарч ирж байгаа учраас энгийн ирнэ маш чухал сэдвийг бас ярьж байна л да тийм. Тэгэхээр таны хувьд яг энэ салбарт ажиллаад явж байгаа хүний хувьд тийм бодлогын төвшөнд ер нь ямар үйл ажиллагаануудыг хийх нь илүү үр дүнтэй юм шиг олон улсын жишгээс бас харахад тийм энэ улсууд бас ийм бодлогыг хэрэгжүүлээд энэ одоо охидын төрөлт багассан байдаг гэдэг ч юм уу тийм та хэд маань бол нэлээд юм судалгаа шинжилгээ бол хийж байгаа. Тэгэхээр Монгол улсын хувьд бодлого тодорхойлогч нарт бас баг хандаад хэлэхэд ч гэдэг юм уу ер нь ямархуу бодлого хэрэгжүүлж иж энэ охидын төрөлт жирэмслэлт багасах одоо төлөвтэй юм шиг анзаарэгддэг бай. Нэгдүгээр нөгөө охидын төрөлт Монгол улс бол өндөр түвшинд байгаа гэдгийг хүлээн зөвшөөрөөд энэ бол хувь хүний асуудал биш шүү гэдгийг харах хэрэгтэй. Нийгмийн асуудал шүү гэж харах хэрэгтэй. Тэгвэл одоо л нэг юм өсвөр насны охин юм уу тухайн гэр бүлийн л асуудал гэж харж үзээд байгаа. Тэгээ яг эдгээр охтуудад зориулсан юм зохиц үйлчилгээ зайлшгүй шаардлагатай байгаад байна. Жишээлх юм бол одоо
хяналтанд орохоос эхлэлтэй тэгэнгүүт нөгөө өсвөр насны ээжүүд маань угаасаа нийгмээс ингээл гадуурхагдаал эмнэлэгт очиж үзүүлэх нь хүртэл өөрөө хэцүү байгаа учраас яг онцгойлоод огтод зориулсан эмч мэрэгжлийн эмч хэрэгтэй байгаад байна. Тэгээ Монгол улсад чинь охтын эмч айгу ховор. Тэгээл ээжүүд чинь хаана эмчүүд үзүүлэх үү гэл тэгэхээр байгаа ганц эмнэлгийн л их нэлхас дээр байгаад байгаа. Тэгэхээр бодлогоороо бас охтын эмчийг илүү олон болгооч. Одоо сургаах хэрэгтэй байна. Тэгвэл ингээд эмнэлгүүд дээр очиод яриа хийгээд явахаар уул нь бол ингээд кабинетд нэр гаргаад нөхцөл байдал байна. Гэхдээ ажиллах боловсон хүч олдохгүй байна гэдэг юм байгаа. Тэгэхээр бодлогоороо охтын эмч нарыг бэлдээч. Тэгээд төрх эмнэлэг болгон дээр одоо юм яг тусдаа охтуудад зориулсан кабинет гаргаад тэдний яг тэр онцлог хэрэгцээнд нь тохирсон эрүүл мэндийн үйлчилгээг үзүүлэх хэрэгтэй. За охтууд ер нь бол дандаа их хвчлэн эмнэлгээр явсаар байгаа төрчдөг. Тэгээ хороон дээр бол нийгмийн ажилтнууд тэр болгон мэдгүй байгаа даа. Тэгэхээр хороо болоод энэ өрхийн эмнэлэг тэгээд өрхийн эмнэлгэнд хүрх эмнэлгүүдтэйгээ уялдаа холбоотой ажиллаа. Одоо жишээлбэл 1-р төрхтөр одоо Чингэлдээ дүүргийн 1-р хорооны 1-р хорооны өсвөр насны ээж төрлөө гэдэг мэдээллийг хорооных нь өрхийн эмч нь бүр яг тэн дээр онцгойлон кейс гаргаад хорооныхаа нийгмийн ажилтнтай хамтарч үйлчилгээ үзүүлдэг. Тэгээд нөгөө бичиг баримтаа бүрдүүлэх, эргээд одоо хүүхдийн тэтгэмж эднэр хөгжүүлдэг, эргээд боловсролд нь хамруулах гэдэг ч юм уу үйлчилгээнүүдийг өгөх хэрэгтэй. Урьдчилан сэргийлэх төвшөндөө бол нөгөө ерөнхий боловсролын хичээлээр заагаад байгаа тэр бэлгийн мал нөхөрч эрүүл мэндийн хичээлийг илүү чанартай болгох хэрэгтэй. Багш нарыг нь мэрэгжлийн багш нараа оруулах хэрэгтэй. Тэгэл ахаал нөгөө багш нарын хөврөлзөө байхгүйгээс болоод математикийн багш орж ийн, биеийн тамирын багш орж ийн гэдэг ч юм уу багш нарын цагийг нөхөх тохиолдлууд ялангуяа нөгөө хотын цахаар тэгээд сумын сургуулиудаар нэлээд байгаа. Тэгэхээр яг энэ дээр бол ийм угаасаа хичээд байдаг тэр болгоо ярилцаад байдгүй аав ээж нь ч гэсэндээ хэлж өгч чадахгүй байгаа учраас тэрийг аль болох оролцоон дээр нь суурилсан ихтэй орчин бий болгож тэр хичээлүүдийг нь илүүтэйгээр оруулах зайлшгүй шаардлагатай байна. Яг үнэ. Одоо жишээ нь одоо бэлгэвч гэл байгаа тийм. Бэлгэвчийг жишээ нь зөвхөн жирэмслэлтээс хамгаалахын тулд бид нар хэрэгэлдэг юм аа. Бэлгэвчийг одоо өвчин, одоо HPV вирус гэдэг ч юм уу тийм. Олон зүйлээс бас хамгаалд юм аа гэдэг зүйлийг бас ярих хэрэгтэй. Энийг одоо хэрхэн яаж хэрэглэхийн, зөв хэрэглэх нь одоо ямар аргачлалын гэдэг ч юм уу. Бас ичиж нуулгүй ярих хэрэгтэй байгаа юм болов уу гэж боддгоо. Намнад маань ямар асуулт байна? Надад бол ер нь бол зөвхөн ингээд одоо эмэгтэйчдийн талаар ярихаар зөвхөн хотод л одоо айгүй их ингээд айгүй их өндөгдөж яг энд ингэчлээ гэдэг байх. Тэгээ орон нутгийн хувьд бол ер нь яг ямар хөө байд юм бол тэгээд тэнд одоо яг хэр сайн хүрч ажиллаж чадаж байгаа бол гэдэг талаар бас ярилцвал гэж. Манай байгууллага бусад 3 бас төрөмс байгууллагатай хамтраад намад мамас гээд яг нүүдэлчин ээжүүд рүү зориулсан малчин эмэгтэйчүүд рүү зориулсан хөтөлбөр хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээ яг тэрнийхэн хүрээнд яг малчин эмэгтэйчүүдэд тулгамдаад байгаа асуудал юу вэ нэ гэж харахад бол яалцчгүй эрүүл мэндийн асуудал тэр тусмаа бэлгэн бол нөхөрч эрүүл мэндийн асуудал болоод байна. Тэгээ ялангуяа мал дээр байгаа сум аймгийн төвөөс хол байгаа эмэгтэйчүүд тэр болгон эмнэлэгт очиж чадахгүй байгаа тий. Тэгээд жирэмслэлээс сэргийлэх арга хэрэгсэл ийм одоо үйлчилгээ авах нь хүртэл хүртээнжгүй нөхцөлд байгаа. Тэгээд малчин эмэгтэйчүүдийн дунд өвчлөлийн хаарах юм бол одоо хөхний болоод умаа үзүний хавдар нь бол хамаагүй өндөр эрсдэлтэй нөхцөл байдал бол бий болоод байна. Тэгэхээр энэ дээр бас ийм яг энэ малчтынхаа онцлог хэрэгцээг нь харсан үйлчилгээнүүд бас Монгол улсад хэрэгтэй нэ. Жишээлх юм бол явуулын үйлчилгээг одоо улирал тутамдаа нэг удаа зохион байгуулдаг ч юм уу. Тэгээд нөгөө ээжүүд маань өөрснөө энэ талаарх мэдлэг нь хангалттай биш болоод ирэхээр эргээд нөгөө хүүхдүүдтэй, охтуудтай энэ талаарх зөвлөгөө мэдээлэл өгч чадахгүй. Тэгэхээр орон нутагт байгаа хүүхдүүдийн бас мэдлэгийн түвшин бол харьцангуй бага байгаа. Тэгээд манай байгууллага 2024 онд бас яг энэ охтын дундх бэлгэн бол нөхөрч эрүүл мэндийн талаарх судалгааг зохион байгуулсан. Тэгэхээр аймгийн төвд амьдарч байгаа охтууд улсын одоо Улаанбаатар хотод амьдарч байгаа охтуудтай бол мэдлэгийн түвшин бол ижил. Харин сумын төв рүүгээ яваад ирэхээр хамаагүй харьцангуй бага энэ талаарх мэдлэг мэдээлэлтэйсэн. Тэгээд маш судалгаан дээрээс маань нэг онцлог зүйл харагдсан нь олон улсын хөтөлбөртэй сургуулийн хүүхдүүдийн мэдлэг
одоо ерөнхийн улсын сургуулийн хүүхдүүдтэй харьцуулахад бас бага байсан. Тэгээд тэр нь болохоор яг тэдгээр сургуулиудад эрүүл мэндийн хичээл орохгүй байгаатай холбоотой. Энэ жилийн үе та хэд маань бол миний бие бол минийх гэдэг өрөөндор гаргасан байна. За тэгээд яг үүн дээр бас тулгуурлаад асуухад хүчирхийлэлд өртсөн охтууд тусламж авахдаа за бусдад мэдэгдэхдээ мөн одоо тусламж одоо хин нэгнээс хүсэхдээ илүү асуудалтай байдаг тийм үү? Энэ асуудлыг ил гаргахаас одоо санаа зовдөг ч юм уу эсвэл одоо юу гэж бодох бол гэдэг бодлууд бол түгээмэл давмгаалдаг. Тэгэхээр ер нь ямар хуу асуудлууд тулгардаг вэ тийм? Энд дээр ер нь тухайн хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдэд ер нь хэрхэн яаж таньж бас тусламж үзүүлдэг. Нөгөөдөөгөр одоо хүүхэд өөрийгөө хэрхэн яаж бусдад одоо зүгээр илэрхийлдэг юм болоо. Та хэд манаас юу гэж зөвлөдөг вэ? Ер нь л нөгөө хүүхэд насан туршаагүй хүүхэд өөрөө бэлгийн хүчирхийлэлд өртнө гэдэг чинь маш олон асуудлуудыг даван туулж байгаа. Тэг ер нь бол ихэвчлэн цаг хугацаа алдсан байдаг. Яг хинт хэлэх вэ, юу гэж хэлэх вэ гэдгийг хэлж чаддгүй. Тэрнээс гадна хүчирхийллийг нөгөө таньж мэдхэн ч гэсэндээ одоо мэдлэгээс л хамаарат наснаасаа хамаарна гэсэн үг. Тэгээд олон жилийн хугацаанд нөгөө бэлгийн хүчирхийлэлд өртсөн байсан охтуудтай ярилцлага хийхэд нөгөө ингэж хайрладаг юм байна гэж боддог байсан гэдэг. Тэг бүр багаасаа хүчирхийлэл өртсөн тохиолдолд ах нар ингэж хайрлд юм байна, аав нар ингэж хайрлд юм байна гэдэг юм ойлголттой байгаа гэдэг. Тэгэхээр ерөнхий боловсролын сургууль дээр очиад энэ яриаг хийгээд хичээл заагаад ийн гэдэг нь зөв мэдлэг мэдээлэл өгөхөөр эргээд энэ чинь хүчирхийлэл хийсэн мэд байна гэдгийг хохирогч манаас таньж мэддэг зүйлс бол харамсалтай байгаад идэг. За тэгээд нөгөө бас бэлгийн хүчирхийлэл үлдээд байгаа. Ер нь бол хүчирхийлэл, гэр бүлийн хүчирхийлэл, гендер зориулсан хүчирхийлэл нөгөө эрх мэдлийн гэмт хэрэг гэж тодорхойлж болно. Илүү эрх мэдэлтэй хүн нь өөрөөсөө хүч багтай да эрх мэдлээ ашиглаад гэмт хэрэг үлдээд байгаа асуудал тий. Тэгээ яг энэ ураг төрлийн хүчирхийллийг хараад үзэх юм бол ээж энэ гэсэндээ өөрөө хүчирхийлэл доор байдаг. Тэгээ мэдлээ гэхэд одоо энэнийг хиллээ гэхэд өөрөө эдийн засгийн хувьд хараад гэр бүл маань цаашаа яах вэ гэдэг юм нөхцөл байдал бас ингээд их хэцүү хүнд нөхцөл байдал. Хоёрдугаарт ингээд бид нэр сошиал медиан дээр харахад ер нь бол дандаа хохирогчийг давхар буруутгаал яваад байгаа тий. Сүүлийн жилүүдэд бол гэр бүлийн хүчирхийлэлд хүртээд байгаа эмэгтэйчүүд ингээд өөрийнхөө түүхийг олон нийтэд гаргахаар эргээл нөгөө эмэгтэй хүнийг буруутгаал салаад явахгүй яасан бэ? Салны эцдэл гэл хохирогчийг буруутгаа гэтэл бид нарын хүндлэнгийнүүдээр харж байгаа шиг тийм амархан зүйл бол биш те. Хүчирхийлэл чинь баг багаар тасгаал яваад идэг. Тэгээд хохирогч маань за өөрчлөндөө гэл явж идэл нэг мэдгээд 10 жил 20 жил өнгөрчихсөн байгаа тохиолдлууд бас байгаа учраас нэгдүгээр бид нэр хохирогчийг хамгаалъя. Тэгээд энэ хүчирхийллийг бууруулъя гэж бодож байгаа л энэ талаарх өөрснөө зөв мэдлэгтэй болоод энэ хандлага өөрчлөх шаардлага бол байгаад байна. Нэгдүгээр хохирогчийг хизээж битээ буруутгаач. Тэгээд ер нь бол хүчирхийлэлд хүртэж байгаа. Ялангуяа хүчингийн гэмт хэрэг хохирогчдыг шүн оройн цагаар явлаа, нэмгэн задгаа хувцадлаа, байгаа байдлаар дандаа шүмжилдэг те. Гэтэл дөрөв нөгөө судалгаан дээр сарахад 50% нь бол ингээл ураг төрлийн хүчирхийлэл байна гэд үзэж байгаа учраас бас нөгөө талдаа эцэг эхчүүд хүүхэддээ хим хэмжээг бас илүү сайн зааж өгөх хэрэгтэй байх тийм ээ. Миний охины, миний хүүгийн эдгээр одоо эд эрхтэнд нь гадны хүн хурж болохгүй шүү. Хэрвээ хөрүүл аав ээжтэй хэлээрээ сая яг таны ярьсантай адилхан өөрийгөө бэлгийн хүчирхийлэлд ороод байна гэж мэдхгүй явж байгаад та нартаа ярилцлага хийгээд мэдсэн тохиолдлууд бас байна гэж ш. Тэгэхээр энэ тал дээр бас хамгийн ойрын хүмүүс буюу гэр бүлийнхэн одоо харж хамгаалж байгаа хүмүүс нь энэ одоо хэмжүүрийг бас сайн зааж хэлж байдаг байх нь зөв юм болов уу гэж бодлоо. Яг үнэ одоо улс орнуудын сайн туршлагаас суулцсан бол бүр цэцэрлэгийн наснаас нь эхлээд хүүхдийн нас биеийн онцлогтон тохируулаад чиний аль хэсэгт чинь хэн яаж хурж болохын аль хэсэгт чинь хурж болохгүй юм хэрвээ тэнд чинь хүрэх юм бол чи аавдаа ээждээ багшдаа өөрийнхөө ихтгэлтэй хүндээ хэлээрэ гэдэг юм багаас нь эхлээд хүүхдүүдэд зөв мэдлэг мэдээлэл өгөөд явдаг.
Ер нь сургуульч гэхгүй цэцэрлэгийн наснаас нь зааж өгөх юм шүү дээ, тийм ээ. Бас их хэрэгтэй. Ер нь маш хэрэгтэй мэдээллийг өглөө гэж бодож байна. За тэгээд олон асуумаар байсан энэ зүйл байсан боловч одоо ярилцлагын цаг маань ерөөхдөө өндөрлөж байна. Тэгээд бидэнд бас маш их цаг үеийн хэрэгтэй мэдээллийг өгсөн охид эмэгтэйчүүдийг хамгаалах гүнж төвийн гүйцэтгэх захирал Эрдэнэ цэцэг танд ажлын амжилт хүсье. Тэгээд ирээдүйд олон бас эмэгтэйчүүдэд бас туслаад энэ сэдвийн дагуу тий өөрсдийнхөө үзэл бодлыг нийгэм түгээгээсэ гэж бас хүсэж байна. Баярлаа. Тэгээд телевизтэй ярилцлага 260-аас нь хоёр таас танаа телевизхэн баярлаа. Баярлалаа, амжилт хүсье. Баярлаа.